Эхөрнийн үржилшинт уудам их нутагт налайн эдэшлэх Монгол үнэний цэвэр сүг малчны хотноос өглөө бүр хүлэн авч эрүүл экологийн цэвэр бүтээгдэхүүн амтад цасхан заримгийг өргөх гэр ин хоймерт өргөн олон түмний гарт хүргэж байна. Дархан цасхан сүү компани Азийн хөгжлийн банкны их үсвэртэйгээр үдэ аж ахуй хөдөөгийн хөгжил төслийн хөрөнгө оруулалтаар 700 сая төгрөгийн зээлийг сүүний үйлдвэрлэлийн зарим тоног төхөөрөмжийг сайжруулах, зарим үйлдвэрлэх хамгийн сүүлийн үеийн автомат тоног төхөөрөмж авахад зарцуулснаар сүү боловсруулах хүчин чадлаа нэмэгдүүлж, жилдээ 21 төрлийн 2 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай болсон. Ингэснээр бид Дархан уул аймгийн хэрэглэгчдээс гадна Эрдэнэт хот, Сэлэнг аймаг, Дорногов аймаг, Дундгов аймаг, Өмнөгов аймгийн болон Тэдгэрийн сумдын 500 гаруй мянган хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ хүргэж байна. Эрүүл органик бүтээгдэхүүнийг сонгосон хэрэглэгч танд баярлалаа. Цасхантай, мөч бүхэн жаргалтай. Дархан цасхан сүү компани.